Энэ удаа ямар амьтад аюулд оров? Энэ бол Хятадын Квинли улс. Тэндхийн хулсны баавгай аюулд орсон. Алив ээ охид оо, хувирцгаая. Шидэтнүүд Butterflix. Bloom. Дуугийн дүлц тагина. Флора байгалийн дагин. Стелла гэрэлт нарны тагина. Айша давалгаат тагина. Мюса хөгжмийн дагин. Текна технологийн дагин. Өөр амьтад бас аюулд оров юу? Ямар амьтан? Нууцлаг аа? Эртний? Бас хүчирхэг гэж юу?